Монгол улс бүгд найрамдах хятад ард улстай үнэн эртний түүхэн харилцаатай мөнхийн хөрш улсууд. Хоёр орны харилцаа эж бүрэн стратегийн түншлэлд хүрч нийгэм, эдийн засаг, улс төр гээд бүхэл хүрээнд харилцан ойлголцол хамтын ажиллагаагаа улам бүр өргөжүүлж байна. Монголчууд бид эртнээс зовх цагт нөхрийн чанар танигдна. Тэнхлэн явхад тэмээгээр тусалснаас твдэж явхад твнээр тусал гэж найз нөхөддөө дэмтэй тустай явахыг үлгэрлэж ирсэн ард түмэн. Тиймээс ч монголчуудын мөнхийн хөрш бүгд найрамдах хятад ард улсад тархсан коронавирус цар тахлыг талсан зогсоох. Амжилттай даван туулахад сайн хөршийн хуваар Монголын мянган эгэл жирийн ард түмний сэтгэлийн бэлэг болох 30 мянган толгой хоныг хандивлахаа Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Баттулга 2020 оны 2 дугаар сарын 27-ны өдөр бүгд найрамдах хятад ард улсад хийсэн айлчлалын үеэр мэдэгдсэн. Хятадын ард түмнийг коронавирустай тэмцэх хамгийн хүнд хэцүү үед Монгол улсын төр засаг ард түмэн байгууллагууд биднийг ойлгож бидэнтэй аюу санаа нэгдэж сэтгэлийн дэм мөнгөн болон эд зүйлсийн тусламж үзүүлж ирсэнд бид туйлын их талархалтай байна. Ялангуяа манайд өвчний байдал хүнд байхад Монгол улсын ерөнхийлөгч биеэрээ манай улсад айлчилж ард түмний нэрийн өмнөөс 30 мянган хааны бэлгэлсэн Монголын ард түмнээс хятадын ард түмэнд найрсгаар хандж байгааг бүрэн дүүрэн илэрхийлсэн байна. Монголын ард түмний энэхүү найрамдлыг хятадын ард түмэн бид мартахгүй болно. Төрш орны ард түмэнд сэтгэл санаа, эд материалыг дэмжлэг үзүүлэх аян улс орон даяар өрнөж малчин түмэн маань идэвхтэй оролцсон билээ. Халуун хушууд хонин сүргээс дээжлэн өнгөч буй манай ард түмний сэтгэлийн бэлэг хятадын ард түмний сэтгэл хүрч хоёр ард түмний үн удаан жилийн нөхөрлөл, найрамдлыг улам бүр бэхжүүлсэнд Монгол улсын ерөнхийлөгч сэтгэл хангалуун байгаа болно. Хятадын засгийн газар ард иргэдээс манай улсад үзүүлбэр тусламж цар тахлын тархалтаас урьдчилан сэргийлэх. Түүний улмаас тулгарч буй хүндрэл бэрхшээлийг даван туулахад чухал дэмжлэг болж буй мөн тэмдэглэлийг хүсэж байна. Ард иргэдийн харилцан ойлцол, бие биеийн талрах, эерэг хандлага улам бүр бэхжих нь Монгол хятадын иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа цаашид бүх салбарт гүнзгийрүүлэн өгчөд түлхэц үзүүлнэ гэдэгт итгэлтэй байна. Монгол хятадын ард түмний найрамдал, хоёр улсын найрсаг харилцаа улам бүр батчин бэхжиж, хоёр хөрш улс мөнхөд мандан мадрахыг үлзийт өрөөлийг эцэстэн дэвшүүлье. Энд цугласан та бүхэнд эрүүл энх, ад жаргал, ажлын амжилт, сайн сайхныг хүсье. Баярлалаа. Монголын ард түмний сэтгэлийн бэлэг 30 мянган хоньны тухай мэдээ хятадын иргэдийн сэтгэлийг догдлуулж, баярлсан сэтгэлийн үгсийг нийгмийн захин сүлжээгээр давалгаалуулж байлаа. Монгол улсын ерөнхий сайдын 2020 оны 8 дугаар сарын 5-ны өдрийн 25 дугаар захирамжаар хятадын ард түмэнд 30 мянган толгой хоныг хүлээлгэн өгөх ажлын хэсгийг шуурхай байгуулж, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд мэнд сайхнаар ахлуулсан. Монгол улсын ерөнхий сайдын захирамжаар байгуулсан ажлын хэсгийг миний бие ахлан тусгай төлөвлөгөөний дагуу хятадын талын ажлын хэсэгтээ нэг тамтар ажилласны дүнд 30 мянган толгой хоныг Дормогой аймгийн Замын үд сумд 20 цэрийн тусгаарлалтын бүсэд 2020 оны 10 сарын 8-ны өдөр хүлээлт өгч улмаар хятадын талд албан ёсоор хүлээлгэн өгөх ёслолын ажиллагааг өнөөдөр хийж байна. Монгол улсын хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, бүгд найрамдах хятад ард улсын худалдааны яам хоорондын харилцан ойлголцлын санамж бичгийн дагуу 30 мянган толгой хоныг хүлээж ажлыг үе шатварыг нарийн нэгт зохион байгуулсан хоёр талын ажлын хэсгийн бүх гишүүдэд талархал илэрхийлье. Энэ хариуцлагатай ажлыг зохион байгуулах талаар ерөнхий сайдын 1 захирамж, засгийн газрын 2 тогтоол, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдын 4 тушаал, 2 төлөвлөгөө, түүнээс гадна хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны төрийн наримчгийн даргын 7 тушаал болон аймгийн засаг дарга нарын холбогдох бусад бичиг баримтуудыг гаргаж шуурхай ажилласныг энд дурдах нь зүүн хэрэг. За тэгэхээр Монгол улсын засгийн газраас хонь худалдан авах ажиллагаанд шаардлагатай хөрөнгийг бол шийдэж өгсөн. За бид бол хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд, за дээр нь хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн нарийн бичгийн даргын тушаалаар за хонь худалдан авах
тендерийн үнэлгээний хорооны ажлын хэсгийг бол зохион байгуулсан. За дээр нь одоо орон нутагт одоо хорой цэрийн одоо хоног хорой цэрийн дэглэмд байлгах үеийн одоо зардлыг хөрөнгийн асуудлаар бол дунд дорн говь Хэнтэй-Сүхбаатар аймгийн Засаг даргын намын газартаа гэрээ байгуулж ажилласан байна. За тендер шалгаруулалтанд бол 3 компани одоо шалгарсан байгаа. За нэгдүгээрт нь бол Тааны хамт гээд компани за Дорногов аймгаас 14,000 толгой хонь бэлтгэх тендер нийлүүлэх энэ одоо сонгон шалгаруулалтанд бол оролцож одоо шалгарсан. За хоёрдугаарт нь Сүхбаатар аймгаас 8,000 хонь бэлтгэх за энэ сонгон шалгаруулалтанд за BU Food Mongolia гэх компани бол шалгарсан байгаа. За Хэнтэй аймгаас 8,000 хонь бэлтгэх одоо энэ сонгон шалгаруулалтанд Акт гэдэг хувьцаат компани бол шалгарсан. За энэ 3 компани бол одоо орон нутгаас нийтдээ бол 30,000 хоныг бэлтгэх энэ үйл ажиллагааг за энэ 2020 оны 9-р сарын одоо 4-өөс бол эхлэн зохион байгуулсан байна. За энэс өмнө бол бид нэр одоо хэд хэдэн арга хэмжээг бол авч хэрэгжүүлсэн байна. За тухайлах юм бол бид нэр бүгд найрамд Хятад улсын одоо худалдааны болон гадаад харилцааны яамтай 8 дугаар сарын 20-ны өдөр цахим өөрөөр хэлбэл одоо хурлыг бол зохион байгуулсан. За энэ цахим хурлаар бол бид хоёр орны хооронд одоо хонь одоо Монголын талд хонь худалдаа авах. За дээр нь бол Хятадын талдаа бол бэлтгэл ажил хангах хоёр талдаа бол ажлын хэсэг зохион байгуулсан. За энэ ажлын хэсгийн өөрөөр хэлбэл бүрэлдэхүүний одоо анхны уулзалтаар бид хоныг хэрхэн хүлээн авах уу? За яаж хүлээлгэж өгөх үү? Ёслолын ажиллагааг бол хэдийн орчимд бол зохион байгуулах үгээд энэ бүх наривчилсан өөрөөр хэлбэл асуудлаар бол зөвлөлдсөн байгаа. За ингээд зөвлөсний эцэст бол хоёр талаас за ер нь бол санамж бичиг байгуулах нь зүйтэй гэж тохиролцоод тэгээ санамж бичгийн одоо төсөл дээр бол бас ярилцсан байна. Тэгэхээр санамж бичгэн дээр бол бас хэд хэдэн одоо гол асуудлыг бол тохирсон байгаа. За санамж бичгэн дээр хамгийн гол асуудал нь бол хорой цэрийн одоо дэглэмийг одоо хэрхэн яаж одоо мөрдөх вэ гэдэг асуудлыг бол бид нар бас ярилцсан. Тэгээд энэ бүгд найрамд Хятад улс Монгол улсын одоо хооронд 2018 онд байгуулсан хорой цэрийн дэглэмийн тухай протоколыг өөрөөр хэлбэл мөрдлөг болгож за хоныг бол одоо хоёр талдаа бол хорой цэрэлд оруулах энэ асуудлыг бол бүрэн шийдвэрлсэн гэж ингэж хэлж болно. Энэ одоо 30,000 хоньны одоо 8,000 бэлтгэхэд аймгийн засаг даргын 508 тоо захирамжирч энэ захирамжийн одоо хүрээнд бүх одоо холбогдох ажлын хэсэг бүх сумдтай одоо явж ажилласан. За бид одоо 8,000 хоныг 10 сумаас 8,030 хоныг бэлтгэсэн. За энэ бэлтгэхэд хамгийн ихийг одоо бид Онгон сумаас 2,063 хонь, Баянлэр сумаас 1,257, Баруун Урт сум, Эрдэнэцхан сум, Халзан, Наран, Онгон, Уулын Түшиншрэ Мөнхөн гэсэн ийм сундаас одоо бэлтгэж 8,030 хоног ингэж хандуулсан байгаа. Аймгийн мал эмнэлгийн газраас ямар үүрэг оролцоотой оролцоо гэхлээр за бүх одоо ирж байгаа мал хоног бол мал эмнэлгийн өрсөн сэргийлэх арга хэмжээ хамруулах, за үзлэг, эрүүл мэндийн үзлэгт хамруулах, за тэгээд угаалганд хамруулах, за мал эмнэлгийн цахим хүчлэгийг бол гаргаж өгөх. Нэг өсөндөө одоо бид бүгд найрамд Хятад ард улсад эрүүл одоо хүлээлгэж өгч байгаа гэдэг баталгаажуулах юм ажлыг бол зохион байгуулж ажилласан. За энэ ажилд бол улсын хэмжээнд нийт 620 одоо төр хувийн хвшлийнхэн төрийн албаа агчид одоо компани төлөөлөл туслах одоо малчин ажилтнаас хэсүүлээд ийм олон албаа агчид одоо хүмүүс бол ажилласан байдгийг. Төрийн болон орон нутгийн байгууллагууд малчин иргэдийнхээ дэмжлэгтэйгээр мэнд сайхан сайдаар ахлуулсан ажлын хэсгийн гишүүд шуурхай нарийн төлөвлөгөөний дагуу ажиллаж Монголын ард түмний сайхан сэтгэлийн бэлэг 30,000 хоныг Хятадын талд амжилттай хүлээлгэн өглөө. Энэ арга хэмжээнд Монгол Хятадын талаас ихээхэн ач холбогдол өгч замын үүддэх хоёр улсын хилийн зурваст албаны үйл ажиллагаа болсон юм. Монгол
улсын ард түмнөөс, Монголын ард түмнөөс яг хүндрэлтэй байгаа Хубэй мужийн одоо хүмүүст зориулж 30 мянган хонь хандивлах амлалтыг өгсөн энэ ажлыг бэлтгэл ажил хангагдаад өнөөдөр албан ёсоор одоо манай 30 мянган хоньны эхний цуваа бол одоо улсын хөлийг давж одоо бүгд найрамд хятад улсын нутаг дэвсгэр рүү одоо шилжүүлж байна. Тэгээд энэ нь өөрөө ямар харилцаанд ач холбогдолтой гэхээр ерөөсөө энэ хоёр орны хоорондын ард иргэдийн эерэг уур амьсгалыг бүрдүүлэхэд аягүй чухал ач холбогдолтой юм байна. Тэгэхээр энэ хоёр орны ард түмэн бие биенийгээ эргээр хардаг те тусалж яваа цагт нь бол Монголын ард түмэн бидэнд тусалж ийсэн шүү гэдгийг бодож идэг тийм эерэг сэтгэлээр манай улсыг харах эргээгээд одоо бас нөгөө талаасаа бас бид Монголын ард түмэн хятад улсыг бас эргээр харах энэ одоо эерэг уур амьсгалыг бүрдүүлэхэд бол энэ арга хэмжээ хэдийгээр ёслолын арга хэмжээ боловч бол нөгөө цаад ач холбогдол нь бол ийм учиртай. Бүгд найрамдах хятад ард улсад үлээлгэн өгсөн хоныг тал хэрийн бэлчээр зөнхөлж таан хүмүүлөөр Элбэг баян Аршаан устай Хан Хинти Сүхбаатар Дорногов аймгийн нутгаас хамгийн сайныг нь шилж сонгон малын эрүүл ахуй чанарын нарийн үзлэг шинжилгээнд хамруулсан юм. Хонь бэлтгэн нийлүүлэх сонгон шалгаруулалтанд Тааны амт компани Дорногов аймгаас 14 мянга, Актум компани Хинти аймгаас 8 мянга, UB Food Mongolia компани Сүхбаатар аймгаас 8 мянган толгой хоныг тус бэлтгэсэн юм. Өмнөд хөрштөө өгөх 30 мянган хоньны ажлыг эхнээсээ дуустал маш нарийн төлөвлөгөө, уялдаа холбоо, эрүүл ахуйн нарийн үзлэг шинжилгээ, чанар стандартыг баримталж холбогдох төрийн байгууллагууд шаргуу ажиллажээ. Хонь бүрийг нэг бүрчлэн хувийн дугаар, номер давхцахгүй, баркод бүхий эмэгтэй болгож, малчны нэр, эмэгний дугаар, малын нас хүйс, зүсмийн бүртгэлийг дэлгэрэнгүйгээр үйлдэж мал эмнэлгийн лабораторид хадгалсан. Түүнээс гадна шүлхий, мялзан, шимэгчлэх өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээгч мөн авсан юм. За манай хоёр орны хооронд бол энэ одоо 30 мянган хандын арга хэмжээг бол зохион байгуулсан. Ялангуяа одоо энэ экспортын одоо тийм ээ импортын тал дээр хоёр орны хооронд бол 20 цэрийн дэглэмийн тал дээр бол бас томоохон одоо тийм акц дэвшил гарлаа гэдгийг бол хоёр талын мэргэжлийн одоо байгууллага хүмүүс бол бас одоо хүлээн зөвшөөрч байгаа. За яагаад гэх юм бол Монголоос одоо 30 мянган хоныг бол бид дээжлэн хятадын талд одоо өгөх ажлыг бол зохион байгууллаа. Тэгээд энэ манай 30 мянган хонь бол үндсэндээ бол эрүүл. За тэгээд дээр нь бол бас өнгөц ус сайтай. За мөн одоо ямар нэгэн одоо цэвэр одоо байгалийн гаралтай. Тэгээд ямар нэгэн өвчин одоо өвчнгүй. Тэгээд ийм эрүүл малыг бол хятадын тал бол хүлээж авсандаа бол бас их баяртай байгаа. Эцэст нь бол энэ ажлыг бол зохион байгуулахад Монголын талаас за ер нь бол нэг 600 орчим 500 гаруй одоо төрийн одоо байгууллага, төрийн компаниуд, хувийн компани, за мал эмнэлгийн одоо үржлийн нэгж, за дээр нь бол одоо аймаг орон нутгийн засаг даргын тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, за мөн одоо онцгой байдлын газар, за гайлын газар, за мэргэжлийн хэлтийн ерөнхий газар гэдэг засаг даргын тамгын газар орон нутгийн энэ өөрөөр хэлбэл бүх хүмүүсийн одоо оролцоотойгоор за нэг 500 гаруй хүний шууд өөрөөр хэлбэл оролцоотойгоор энэ ажил бол одоо зохион байгуулагдсан. Тэг үр дүнтэй болсон. Тэгээд энэ ажилд бол шууд оролцсон хүмүүс нь 500 гаруй. За шууд бусаар бол ер нь одоо 1000 орчим хүн бол оролцсон гэсэн юм тооцоог бол бид нар гаргасан байгаа. За хятадын талдаа бол одоо хоёр том ажлын хэсэг байгуулагдсан гэж бас манай талд мэдээлж ирсэн. Ингээд энэ одоо ажил маань бол хоёр орны ард түмнүүдийн найрамд хамтын ажиллагааг бол хөгжүүлэх, за цаашдаа бол найрсаг одоо ер нь зовх цагт нөхрийн чанар таригдана гэдэг энэ хүрээнд одоо болж байгаа одоо бас тийм сайхан сэтгэлийн одоо үр дүнгийн илрэл болсон ийм томоохон ажил боллоо. Тэгээд энэ ажилд оролцсон одоо бүх хүмүүст одоо бас үнэхээр одоо амжилт хүсээд эрүүлэг сайн сайхан бүхнийг одоо хүсэн ирээ гэж бодож байна. Зардаглалын эгзэгтэй цаг үед сахилга хариуцлагыг сайжруулан хонь тээвэрлэх машинууд 20 цэрийн бүсийн хашаа хороог халдваргүйжүүлж ариутгах арга хэмжээг анхаарсан юм.
Хоёр улсын ард иргэд цаг зуурын хүндрэл бэрхшээлийг даван туулахад гар сунгаж халуун дотн сэтгэл гаргасан энэхүү үйл явдал хоёр орны харилцааны түүхэнд тодор бичигдэн үлдэх нь лавтай. Мөнхийн хөрш хоёр орны харилцаа батчин хөгжөхөд Монголын ард түмний сэтгэлийн хандив мөрөөлдөх нь үйл явдал боллоо.